Энэ хүү бичлэгийн ерхий спонсороор Look TV ажиллаж байгаа шүү guys. Юу яцхан guys? Та бүхэн энэ хүү гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ. Нилээс сонирхолтой зүйл хийх болно. Та нар бөөнөрө над руу энэ нэг анимашны линкийг явуулсан. Тэгээд сүүлийн үед нилээн олон сенсацууд гараад та мэдж байгаа. Хийж амжихгүй явсаар явсаар өнөөдөр нэг амьсгаа аваад хийх гэж байна. Зя Dinner for Few буюу одоо цөөхөн хүний оройн зоо гэдэг нэртэй нэг юм анимашн байна. Ийм олон шагнал авсан хараа. Guys, Board Ring Award. За ингэ явж байгаа юм зэ. Богн одоо Drama Festival 14 шилдэг хөгжим, шилдэг богн кино, шилдэг director ч юу лээ, найруулагч юу лээ. Бөө баахан шилдгийн түүц хараа. Зүгээр хідэн шагнал байгаа юм би энэ дотор. 43 богн киноны юм шагнал авсан юм аимшигтай бүтээл байна. Тэгээ би үзээгүй байгаа. Анхны сэтгэлээрээ та нартай цуг үзээд анхны сэтгэлээрээ ер нь энэ анимашныг ойлгох уугүй гэдгээ хэлүүлээ. Харсан илүү гоё сонирхолтой санагдсан. Тэгээ 2 жилийн өмнө постлогдсон 4 сая 600 мянган хүн үзсэн байна. За тэгээд шууд үздцгээе. Those who eat their fill speak to the hungry of wonderful times to come. Berlot Brecht гэдэг хүний ишлэлээр эхлүүлж байна. Ямар утгатай юм бэ? Өсөглөн хүмүүстэй ярьж цатлаа иддэг хүмүүс wonderful times to come. Сайхан цаг ирж байгаа шүү гэж орчуулах уу? Яг гоё орчуулах хүн байвал доор орчуулчаарай гайс. Яг гоё орчуулж чадахгүй нь. Зя. Ганууд хоол идчих. Хөөлч юм шиг байна. Хөөлч гахаах шиг байна те. Ус төрч гахаах шиг. Амши бизнесмен гахаах шиг байна. Малааг нь харуул. Ус төрч гахаа. Аа, шашны юу? Аа, пастор гэхаа нэ. Наадлах юм байсан бэ? Энэ ямар гэхаа вэ, guys? За, муурнууд нь өсөлтсөн. За, эхнээсээ л бараг шууд тудгасан ажиллаж байгаа шүү дээ. Муурнууд одоо арт түмнийг илэрхийлж байгаа юм уу те? Үлдгдлээрээ ингээ хаолж байгаа. За транспорт энд нэг учир байгаа хаа. Энд нэг учир байгаа. Хэдүүлээ анзаарахгүй байгаа ч гэсэн энд нэг учир байх хэвээр. Юу вэ? Харта богоон, машин одоо ийм том том ачаанууд байна тийм үү? Ачаануудыг онгоц монгоц угааз. Итрийг ингээд аа газрын тос. Окей, газрын тос байгалийн баялаг. Зүг үү? Ямар Окей, за зүгээр явь яа, цааш явь. Йоо, ямар амар утгатай юм бэ те? Зүгээр ингээд жоохон шавхруугаар ингээд өөртөө ингээд байгалийн баялгаараа ингээд зүгээр
амар их идчихэл хаандар ингээл идчихэл зүгээр жоохон шахрууга ингээл арт өмн ингээл хайсч тедрэн зүгээр хоорондоо алцаад иднаас вэ. За. Доороо гинжлэгдсэн. Ямар учиртай юм бол энэ ямар яг ямар учиртай юм бол доороо гинжлэгдсэн. Хоорондоо холбоо сүлбэтэй гэдгийг харуулад байна уу? Эсвэл одоо шорон кармаг илэрхийлээд байна уу? Эсвэл үнийг харсан одоо муур одоо үнийг харсан энгийн одоо арт хүн байгаа шүү дээ. Үнийг харсан хүнийг шууд ингэж одоо тэр цоож могоо нь ингэж байрж авч байгаа юм болов уу? За хөшгөө машинда хийчихлээ. Окей. Хара. Бэж энд айгүй олон утга санаа яваад байгаа хгүй. Шууд давхар. Байшингийн хан нь ингэж юу байгааз тэр энэ хүмүүс одоо сайн хөшгөө ингээд машинчлаа шүү дээ. Хөшгөө хүртэл зарж дээ. Одоо энэ байр нь өөрөө ямар нэгэн тэр уус орноо илэрхийлж байгаа байхгүй юу? Уус орныхоо хөшгийг хүртэл ингээд сүулдэ бараг ингээд бүх юмаа ингээд идээд гахаа нар ингээд шахаад идээд байгаа байхгүй тийм байгаа тоосхоо одоо бүр хийгээд идэт байгаа зтэй тоосхоо гэрлээ гэрэл нь одоо цахилгаан юм уу да яг Монголтэй бүр амар холбогдохоор байгаа байхгүй бүр түр зур хуурах юм уу гэж байна те түр зур арт түмнийг ингээ хуурах юм уу гэж ашиг байна чаддгүй дахиад гэсэн мэдээж бүх зүйл шахагддаг бүх зүйл дуусдаг эцэс сүүлд нь одоо идэх баялаг материалгүй болчлоо ханаат хэрчэгт нь бүр идэв хэцүү шээ. Түмэн хувьсгал хийж байна. Зүв. Хувьсгал хийж байна. Одоо битгий давраад байхгүй гэдэг. Артүмэн жинхэнэ ширэн дээр яг юу байдгийг мэдчихвэн. Артүмэн нүдэнэж эхэлсэн.
эсэргүүц илэрхийлж эхэлсэн. Үннийг мэдсэн арт түмэн яг л том арслан шиг одоо муужгаа байснаа шууд том бар болчихжээ тий. Йоо, ямар зү юм бэ? Ямар зү юм бэ? Нөгөө гинж нь яг нөгөө карма нойсон байна л та. Хизээ нэг цагт үнэн дийлгэгдэн тийм үү? Хизээ нэг цагт одоо энэ хүмүүс ингэ арт түмнээ одоо уус орныхоо баялыг өөртөө цөмлөх тусам өөртөө кармаг ингэ доогуураа гинжилж исэн болж таарж байгаа байхгүй юу? Хувьсгал хийсэн ихний үе өөртөө одоо ингэж золиосож ингэж хувьсгал хийж байгаа юм тийм үү? Тэгээ хойч үе нь одоо ингэж шинэ системд орж ирж штэ. Мондо хийсэн кино нь ийм нэг айгүй алдартай үг байдаг. Энэ ишлэлтэй бол ер нь айгүй холбоотой анимашн байна. Hard times create strong men гэж байгаа байхгүй юу? Хэцүү цаг үе хүчрэх хүмүүсийг одоо бий болгодог. Одоо нөгөө зовлон үүдсэн хүмүүс илүү хүчтэй байдаг шүү дээ. Яг тэрийг хэлж байгаа байхгүй юу?
Тэгээд хүчтэй хүмүүс сайхан цаг үеийг бий болгодог. За, тэгээд сайхан цаг үе сул дорой хүмүүсийг бий болгодог. Яа тэгэхээр одоо бүх зүйл бэлэн, бүх зүйл одоо юу гэдэг нь те, бүх зүйл ингээ бэлэн, бүх зүйл сайхан учраас тэр хүмүүс сахилгад батгүй одоо юу гэдэг нь те, ингээ аз жаргалаар дүүрэн учраас сул дорой болчихж байгаа байхгүй яг байгалийн жамаараа те. Тэгээд сул дорой хүмүүс хитүү цаг үе бий болгодог. Тэгээд хитүү цаг үе маань буцаад ингээд чихэг цаг үе бий болгодог. Яг энэ юугаар ингээд явж байгаа байхгүй юу? Тэгээд түрүүний анимашн дээр одоо ингээд гарч байгаачлан хитүү цаг үе нь хүчрэг бараг бий болгож байгаа байхгүй юу? Зовлон үүдцэн, хувьсгал үүдцэн. Одоо юу гэдэнтэй? Одоо бусад улс орны түүхтэрч яг энэ харагдж байгаа штэ. Солонгос байна те хитүү цаг үеийг туулсан, Япон байна, Франц одоо юу гэдэнтэй? Хувьсгал, Францын хувьсгал те 18 дугаар зуун юм үүдсэн арт түмэн дараа нь ингээд хөгжилтөө илүү хурдан алхаж байгаа байхгүй юу? Тэгээ юм үзээд нөгөө бар гарч ирээд бар нь ингээд хувьсгалыг хийгээд тэгээ барийнхын зулцгнууд нь одоо тийм цаг үе туусны мэдхгүй байгаа зтэй. Одоо тэр ээж аавыгаа. Тэгээ тийм учраас буцаад сул дорой болж байгаа байхгүй юу? Тэгээд хүмүүс мас угаасаа сул дорой болсон цагт хүсэн хүсээг одоо энэ гахаанууд түүний аимштай гахаанууд угаасаа гарч ирдэг гэсэн үг байхгүй юу? Зимүүн мөн юм бүр амар зимүүн анимашн байна. Энэ бол өнөөдрийн Монголын нийгэмд болж байгаа зүйлтэй 100% нийцэж байгаа байхгүй юу? Монголчууд хүчрэг байсан үе байгаа тийм үү? Юу гэдэг нь Чингис хаан, тий? 13 дугаар зуун ингээд хүчрэг дэлхийд ингээд байж явж байсан үе байгаа тийм үү? За ингэж явлаа. Одоо ингээд ерөөдөө зүйлс ингээд сайхан боллоо. Түүнээс хойш ямар хурдан нуран ундлаа тий? Цаг үе сайхан байсан учраас одоо ингээд жоон сул дорой хүмүүс ингээд юу байгаа? Нийгэмл биш болоод хоорондоо хуваагдаад ингээд тэгээд тэр нийгэмл биш монголчууд маш хэцүү одо цаг үеийг хитүү ус орно ингээд ардна ингээд ирчихэж байгаа байхгүй. Өнөөдөр бид нэр энд явж байгаа байхгүй. Муур одоо ингээд тэр нөгөө ширээний доогуур ороод ингээд үннийг ингээд хараа те. Тэгээ ингээд яг ингээд том бар болох одоо шатныхаа яг өмнө явж байгаа байхгүй. Одоо болж байгаа жагсаалт цуглаан болж байгаа тийм үү. Жагсаалт цуглаан бол яг энэ том бар байхгүй. Ойлгож байна уу гайс? Тэгээ бид нар хэрвээ энэ үеэ давчих юм бол илүү хүчрэг мас те, илүү эсэргүүцэл үзүүлж чаддаг, хувьсгал хийж чаддаг, сайн зүйл рүү урайлдаг тэр мас сайхан цаг үеийг бүтээнэ гэдэг. Яг энэ үе рүү бид нэг ихэд орж байгаа байхгүй. Тэгээ та нар хэрвээ ингээд зүгээр улс орнуудын түүхийг харах юм бол юу штэ. Бүгд яг энэ жамаар явдаг байхгүй. Ямар ч улс орон юу гэдэг нь түүхэнд ямар ч хүчрэг улс орон байга ингээд мундгаараа байгаад тэгэл ингээд мундгаараа дууссан үе байхгүй байхгүй. Бүгд яг энэ цаг үеийг ихэд ингээд тавтаад байгаа байхгүй. Айгүй зүүн зөө. Та хэд ингээд зүгээр ингээд дараа анзаард хараараа зөө нэг нэгээр нь. Гой гой зүүн зүүн. Юу нь бол айгүй зүүн анимашн мэт. Нэг тайлбар мэлбэр үүсэх шаардлага байхгүй хаа. Юу нь бол ойлгочлоо. Жижиг одоо муурнууд нь гахаг бий болгож байгаа байхгүй. Одоо жижиг муужгаануу те. Аа энэ бас зүүн утгасан байна. Нөгөө доогуур нь төмөр гинжиг харсан муур нь бусдаасаа тусгаарлагчж байгаа байхгүй. Яа тэгэхээр хэрвээ бусад мууртайгаа нэгтчих юм бол доор нь гинж байгаа ингээд бүгд үнний мэддэг учраас ээ зүүн байгаа. Тэгээд дараа нь хаанууд нь уус орно буюу ингээд амьдрж байгаа ингээд байраа хүртэл ингээд идцэн. Тэгээд муужаанууд нь өсгөлөн болох тусмаа хүчрэг болж байгаа байхгүй юу? Яг өнөөдөр Монголд одоо Монголын дундаж мас ямар одоо хэцүү цаг үетэй байгаа л те ямар хөлсөж байгаа л одоо тэрэн шиг одоо ингээд яг тэр одоо яг өнөөдөр бол монголчууд яг ингээд том бар болох их яг өмнөх шат дээр нэг байхгүй юу? За муурнууд нь угаасаа арт түмэн мас те а энэ болохоор гахаанууд бол ойлгомжтой. Улс төрчид одоо ямар нэг одоо болохгүй шашны лидерүүд тэгээд бизнесмен байгуулгуу те институшн нэг хэдүүлэн мэдгүй байсан институшнууд юм байх та. За бар хувьсгал окей ойлгомжтой. Байшин байрлах нийгэм улс орон окей. Шунал нөгөө доотлын гинжин болохоор шунлыг илэрхийлж байгаа юм байна. Аа тийм байна. Шунал бас байж болох юм биш үү? Шуналдаа идэгцэн хүмүүс түүнээсээ салхад аяг хэцүү байгаа байхгүй юу? Улам одоо ингэ шуналдаа улам дахиад гэд гинжиндээ улам гэд а улам ингэ базаад ирсэн шүү дээ гинжийн доороос нь. Яг тэр нь яг тийм учраас таахгүй юу? Шуналаасаа гарахад улам хэцүү болоод байгаа байхгүй юу? Шуналтай байх тусмаа тий. За хэдүүлээ ер нь бол өөртөө угаасаа Монголд угаасаа нөхцөл байдал ийм байгаа учраас нэг тайлбарлуулаад нэг амир гүнзгий ингэж бодох шаардлага байхгүй байсан бах та нар ч гэсэн ялгаа авахгүй бүгдээрээ шууд ойлгосон бах яалч өнөөдрийн Монголын нийгэм 100% харуулсан тэр хөгжим анимашнууд хүртэл аюу гой болсон байна. Тэг ингээд сүулт нь бар нь ингээд сайхан сайн бий ингээд бий болгочоод ингээд сарны гэрэлд
ингээ сайхан цаг үеий бий болгоч аа сэтгэл санаа нь амраад ингээ унтж байгаа байхгүй. Янцтай. Арахгүй мэн үү? Ер нь бол энэ кино шанал авахгүй бол өөр ямар кино шанал авах хөтэй те? Аюу үннийг зөвхөн Монгол хэлтгүү одоо Африк улс орнууд зарим одоо те авилгалд идэгцэн улс орнуудын яг бодит байдлыг бол шууд ингээд хүүхэлтэйгээр аюу сонирхолтой маягаар ингээд үзүүлсэн байна. Гайхалтай. Лайк дараа. Та нар ч гэсэн бичлэнээр лайк дараарай. Тэснэрээ бүр олон хүмүүст хүрч олон хүмүүст үнэн хүрэхэд тус болоорой. Subscribe гэж амжаа хүмүүс. Subscribe хийгээрэй. Бүгд ихтэй бүртгүүлээд лайк дарсан. Тэгээ гоё share хийгээрэй. Энэ бичлэгийг. Тэгээ дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай залуусаа.